Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээлээрээ бид нар квадрат тэнцэтгэлийн шин шийдийг үржүр тавих, квадрат тэнцэтгэлийн шин шийдийг тоон шулуун дээр дүрслэх, квадрат тэнцэтгэлийн шин шийдийг шинжлэх гэсэн чадваруудыг эзэмшнэ. Бид шугамн тэнцэтгэл иш гэсэн хичээлийг үзсэн байгаа. Шугамн тэнцэтгэл иш маань тэгээс их буюу тэнцүү гэж байвал шийдийг тоон шулуун дээр хар зэгээр тэмдэглэж шийдийн олонлогийг нэмэх завсрыг нь авнаа. Тэнцэтгэл иш маань тэгээс эрс баг гэж байх юм бол тэнцэтгэл ишийн шийдийг тоон шулуун дээр цагаан зэгээр тэмдэглэж хасах завсрыг шийдийн олонлог болгон авдаг. Мөн бид хар зэг маань шийдэнд харьяалагдах цэг гэж үзэн хаалтыг дотор тийш нь авдаг. Цагаан зэг маань шийдэнд үл харьяалагдах цэг учраас шийдийг гадна тийш нь авдаг. А-н тэгээс ялгаатай байхад AX квадрат дээр нэмэх нь BX, нэмэх нь C, тэгээс эрс их, тэгээс эрс баг, тэгээс их буюу тэнцүү, тэгээс бага буюу тэнцүү гэж бичигдэх тэнцэтгэл ишийг нэг говьсогчтой квадрат тэнцэтгэл иш гэдэг. За бүгдөө нэгдүгээр бодлогыг бодцгоё. Үржигдэхүүн болгон задлах аргаар бодыг 2x-ээ задлая. За тэгэхээр 2x-ээ 4x-ээс хасах нь 2 гэж задлаад эхний 2 гишүүнээс x-ийг дараагийн 2 гишүүнээс 2-ыг гаргаж бүлгэлцгээе. Бүлгэлэхээр x дээр нэмэх нь 4, x дээр нэмэх нь 4 гэж дахиад ерөнхий алтны өмнө үржигдэхүүн гарахаар болж байна. Ерөнхий алтны өмнө үржигдэхүүнийг гаргавал x дээр нэмэх нь 4, x-ээс хасах нь 2 нь тэгээс их буюу тэнцүү гэсэн хэлбэрт шийдлээ тэнцэтгэл иш маань. Одоо бид үржүр хэлбэрийн тэгшдэглийг бодохдоо үржигдэхүүн тус бүрийг тэгтээ тэнцвүүлж шийдийг олдог. За тэр аргаараа шийдэг нь бол эхний шийд маань хасах 4, хоёр дахь шийд маань 2 гэсэн шийдүүд олтноо. Одоо шийдүүдээ тоон шулуун дээр дүрсэлцгээе. Хасах 4, нэмэх 2. За энэ маань тэгээс эрсэг гэж байгаа учраас цагаан зэгээр авцгаана. Тоон шулуун маань 3 завсарт хуваагдана. Баруун гар талын завсар буюу 1-р завсараас дугын цэг авч тэнцэтгэл иштэй орлуулан тэмдгийн тодорхойлцгоё. За 3 гэсэн цэгийг авъя. 3 дээр 4-ийг нэмээгээр нэмэх 7. 3-аас 2-ыг асгаар нэмэх 1. Тэгэхээр нэмэхийн нэмэх. Тэгэхээр манай завсар нэмэх тэмдэгтэй. За эндээс ажиглахад багш нь тоон утгандаа ач холбогдлохгүй зөвхөн тэмдгээ авч байгааг анхаараарай. Тэгэхээр 2-р завсар дээр тгийг аваад тэмдэгнүүдийг нь авч үзье. За 1-р хаалтанд тгийг орлуулахаар тэг дээр 4-ыг нэмээд нэмэх 4. Тэгээс 2-ыг хасахаар хас 2. Тэгэхээр нэмэх хасах гэд 2-р завсар маань хасах тэмдэгтэй болно. За 3-р завсараас бас цэг авъя. 3-р завсараас хасах 5-ыг авъя. Хасах 5-ыг аваад орлуулга ихээр хасах 5 дээр нэмэх нь 4, хасах 5-аас хасах нь 2 гэхээр хасах 1, хасах 7 буюу хасахын нэмэх тэмдэгтэй болно. Тэнцэтгэл иш маань тэгээс эрс их гэж байгаа учраас нэмэх завсрууд маань бидний шийдийн олонлог болох ёстой. За нэмэх завсруудаа тодруулъя. Одоо шийдийн олонлогоо бичцгээе. Эхний шийдийн олонлог маань хасах хязгааргүйс 4. 4 маань үл харьяалагдах цэг учраас хаалт гадна тийш харна. 2-р завсар маань 2-оос нэмэх хязгааргүй 2 маань мөн үл харьяалагдах шийд учраас хаалт нь гадна тийшгээ харна. За 2-р бодлогоо бодцгоё. 2-р бодлогыг мөн үржигдэхүүн задлах аргаар бодцгоё. За тэгэхээр 5x-ээ задлая бүгдээрөө. Задлаад за мөн бүлэглээд ерөнхий үржигдэхүүн хаалтны өмнө гаргахаар бидний тэнцэтгэл иш 1-ээс хасах нь x, 6 дээр нэмэх нь x нь тэгээс их буюу бага буюу тэнцүү гэсэн тэнцэтгэл ишт шилжнэ. Одоо шийдүүдээ олцгохоор x1 нь 1, x2 нь хасах 6 гэсэн шийдүүд олдоод шийдүүдээ мөн тоон шулуун дээр дүрслэе. Энэ тэнцэтгэл иш маань тэгээс бага буюу тэнцүү гэж байгаа учраас цэгүүд маань хар зэгээр тэмдэглэгдэнэ. Тоон шулуун маань мөн 3 завсарт хуваагдана.
Одоо завсар бүрээс цэг аваад тэнцэтгэл биштэй орлуулан тэмдгийг нь тодорхойлцгоё. За 4-ийг авъя. 1-ээс 4-ийг хасахаар хасах 3. 6 дээр 4-ийг нэмэхээр нэмэх 4-гээд хасах нэмхийг хасах буюу 1-р завсар маань хасах тэмдэгтэй. За 2-р завсар тэгийг авъя. Тэгийг хоо 1-ээс хасах нь тэг, 1 2-дугаарх нь 6 гээд нэмэх гэсэн тоо гарах учраас 2-дугаар завсар маань нэмэх болно. За 3-дугаар завсараас хасах 7-ыг авцгаая. Хасах 7-ыг авахаар 1-ээс хасах нь хасах 7 гээд нэмэх 8, 6-аас хасах нь 7 гэхээр хасах 1, ингээд нэмэх хасахын хасах гээд 3-дугаар завсар маань хасах тэмдэгтэй болно. Одоо тэнцэтгэл биш маань тэгээс бага уу тэнцүү гэж байгаа учраас бидний шийдийн олонлог хасах тэмдэгтэй завсрууд маань шийдийн олонлог болох ёстой. Тэгэхээр бидний шийдийн олонлог маань хасах хязгааргүйгээс хасах 6 маань шийдэнд хамаарах цаг учраас хаалт дотгошоо гарна. Дараагийн шийдийн олонлог маань 1-ээс нэмэх хязгааргүй 1 маань мөн хар цаг буюу шийдэнд хамаарах цаг учраас хаалт маань дотгошоо гарна. Энэ хоёр тэнцэтгэл бишээс харахад бид нэг юмыг ойлгож авах хэрэгтэй маш чухал. Квадрат тэнцэтгэл бишээ үржигдүүн хэлбэр тавьсны дараагаар x-ийн өмнөх тэмдгүүдийг ажиглана. За эхний нэгдэх бодлогын x-ийн өмнөх тэмдгийг харъя. Хоёр хаалтанд байгаа x-үүд нь хоёулаа нэмэх учраас нэгдүгээр завсар буюу баруун гартлын завсар дээр нэмэх тэмдгийг тавиад тэмдгүүдийг ээлжлүүлсэн байна. Харин хоёрдугаар бодлого маань үржигдэхүүн хэлбэрт шилжсэн тэнцэтгэл бишээ маань нэгдүгээр хаалтанд дах x-нд хасах, хоёрдугаар хаалтанд дах x нь нэмэх учраас хасах нэмхийн хасах гээд нэгдүгээр завсар буюу баруун гартлын завсар дээр хасах тэмдгээ тавиад мөн тэмдгийг ээлжилсэн байна. Тэгэхээр бид тэнцэтгэл бишийн тэмдгийг тодорхойлохдоо заавал завсраас дурын цэг авах шаардлагагүйгээр x-ийн өмнөх тэмдгийг харан тэмдгийг тодорхойлж болдог гэж үзэж болно. За 3 дугаар бодлогоо авч үзье. За 3 дугаар бодлогыг бүгдөө томьёо ашиглан бодцгоё. За тэгэхээр томьёогоо эргэн санацгаая. Тэгэхээр бид дискриминантыг олдог. Дискриминант нь v квадратаас хасах нь 4ac. Тэгэхээр бидний дискриминант бол 30-ын квадратаас хасах нь 4-ийг үржих нь 25, үржих нь 9 гэж бодогдно. За тэгэхээр биднийх 900, 900-аас 900 юу дискриминант нь тэг гарлаа. За x1-ийг олохоор биднэр x1 нь 3.5, x2 нь мөн 3.5 гэсэн шийд давхцаж байна. Одоо тэнцэтгэл бишээ үржир хэлбэр тавья. Шийд давхцаж байгаа учраас зэрэг хэлбэртэй тэнцэтгэл биш маань шилжинэ. Шийд 2 удаа давтагдж байгаа учраас x-ээс хасах 3.5-ын квадрат нь тэгээс бага уу тэнцүү гэсэн тэнцэтгэл бишд шилжлээ. Одоо шийдээ тоон шулуун дээр дүрсэлцгээе. За бидний цэг бол 3.5. Бага уу тэнцүү гэж байгаас хасах 3.5 бага уу тэнцүү учраас хар цагаар тэмдэглэнэ. Одоо шийдээ завсруудад хуваагаад тэмдгээ тодорхойлъё. За энд бидний энэ санамжин дундаас хасах тооны квадрат нь нэмэх тооныхоо квадраттай тэнцүү байх буюу x-ийн дурын утганд тоон шулуун дээр эерэг утгууд авах учраас бидний тоон шулуун олонлог үргэлж нэмэх тэмдэгтэй утга байна. Гэтэл бидний тэнцэтгэл биш маань тэгээс бага уу тэнцүү гэж байгаа учраас бид нар хасах завсрыг шийдэр сонгох ёстой. Гэтэл бидэнд хасах завсар байхгүй олдохгүй байна. Харин эндээс тоон шулуун дээр байгаа хар цэгүүд маань шийдэнд харьяалагдах цэгүүд учраас бидний шийд бол x тэнцүү 3.5 буюу цор ганц шийдтэй гэж үзэх нэ. За бодлого 4-ийг авч үзье. Мөн дискриминант буюу томьёо ашиглан бодцгоё. За 5-ын квадрат 25, 4-7 28 гээд дискриминант нь хасах тоо гарлаа. Дискриминант нь хасах тоогоор бид нар тэгштгэл дээр шийдгүүг үздэг. Харин тэнцэтгэл биш дээр тоон шулуун дээр шинжилж үзэх хэрэгтэй.
За тэгэхээр тоон шулуунаа авъя. Бид нэр тооллын их буюу тэгээс эхлээд тэгээс баруун гар талыг нэмэх завсар буюу нэмэх хязгааргүй, тооллын ихээс зүүн гар талыг хасах хязгааргүй гэж үздэг. Тооллын ихээр тоон шулуун маань 2 завсар хуваагдана. За завсруудаас бүгдөө тоо авч тэнцэтгэлэгчтэй орлуулан тэмдэг тодорхойлж үзье. За 1 гэсэн цэгийг орлуулж үзье. За тэгэхээр биднийх 13 буюу нэмэх тэмдэг гарч ирж байна. За хасах завсраас тоо орлуулъя. Хасах 2-ыг авч үзье. За хасах 2-ыг орлуулахаар 1 буюу бас л нэмэх тэмдэгтэй тоо гарч байна. Тэгэхээр тоон олонлого маань тэр чигээрээ нэмэх завсар боллоо. Одоо бидний тэнцэтгэлэгч маань тэгээс эрсэх гэж байгаа учраас нэмэх завсрууд бүгд шийд болно. Тэгэхээр бидний тоон шулуун болон тоон олонлог бүгд шийд болох нэ. Тэгэхээр бидний ерөнхий шийд хасах хязгааргүйгээс нэмэх хязгааргүй болох нэ. За дараагийн бодлого авч үзье. Дараагийн бодлого маань үржир болон ноогдор хэлбэрийн тэнцэтгэлэгч байна. Нэгдүгээр хаалтанд байгаа квадрат 3 гишүүнтэй бүгдөө үржигдэхүүн болгон задлая. 10x-ээ задлаад бүлэглээд ерөнхий үржигдэхүүн хаалтны өмнө гаргахаар бидний 3 гишүүнт маань x-ээс хасах 3, 3x-ээс хасах 1 гэсэн үржир боллоо. Одоо үржирвээ тэнцэтгэлэгч дээр орлуулж тавья. Тэгэхээр бидний тэнцэтгэлэгч маань хүртүр дээр 4 үржигдэхүүн, хуваар доор давхцсан шидтэй 1 үржигдэхүүн болон хувирлаа. Одоо хүртүр болон хуваар дээр байгаа тэнцэтгэлэгчүүдийн ижил гишүүдийг хураагаад давхцсан шийдвэртэйг нь эмхтгэн бичвэл бидний тэнцэтгэлэгч x-ээс хасах нь 3-ийн 2 зэрэг x дээр нэмэх нь 3, хуваах нь 3x-ээс хасах нь 1, тэгээс бага уу тэнцүү гэсэн тэнцэтгэлэгч шилжлээ. X-ээс хасах нь 3-ийн квадрат гэдэг нь 3 гэсэн шийд маань 2 удаа буюу давхцаж байгаа шийдтэй тэнцэтгэлэгч боллоо. Тэгэхээр x1 2 маань 3, x3 маань хасах 3, x4 маань 3-1 гэсэн шийдүүд олдлоо. Одоо шийдүүдээ бид тоон шулуун нэрээр тэмдэглэцгээе. Хасах 3, 3-1 нэмэх 3. За тэнцэтгэлэгч маань тэгээс бага уу тэнцүү гэж байгаа учраас шийдүүд маань хар цэгүүд байна. Харин хуваарийн цэг маань тэгтээ хязгаарч тэнцэхгүй учраас цагаан цэг байдаг. Тэгэхээр бид нар 3-1 маань цагаан цэг, хасах 3, нэмэх 3 маань хар цэг болох нэ. Тоон шулуунаа завсруудад хуваахаар бид нар 4 завсар тавилна. Одоо бид өмнөх жишээн дээрээс заажигласан дүгнэлтээ хэрэгэлцгээе. За бид нар x-ийн өмнөх тэмдгийг хараад хамгийн нэгдүгээр завсар буюу баруун гартлын завсрын шийдийг тэмдгийг тодорхойлж болно гэж утсан байна. За тэгэхээр нэгдүгээр хаалтан дахь x нэмэх, хоёрдугаар хаалтан дахь x нэмэх, гуравдугаар хаалтан дахь x нэмэх учраас бидний баруун гар талын нэгдүгээр завсар маань нэмэх тэмдэгтэй завсар. За мөн бид нар өмнөх жишээн дээр шийд давхцаж байвал тэмдэг давхцаж байгааг анзаарсан. Тэгэхээр 3 гэсэн шийд маань давхцаж байгаа учраас тэмдэгээ давхцуулна. 3-1 хасах 3-2 маань давхцахгүй учраас тэмдэг ээлжилнэ. Тэгэхээр эндээс ажиглахад шийд маань давхцаж байвал тэмдэг нь давхцна. Шийд маань давхцаагүй үед тэмдэг ээлжилдэг гэдгийг анхаарнаа. Одоо эндээс тэнцэтгэлэгч маань тэгээс бага уу тэнцүү гэж байгаа учраас хасах завсар маань бидний шийд болно. Одоо бидний шийдийн олонлог бол хасах 3-аас 3-1. Хасах 3 бол шийдэнд харьяалагдах цэг учраас хаалт отогшоогоо 3-1 маань үл харьяалагдах шийд учраас хаалт гатна шиг. Энд 3 гэсэн цэг маань мөн шийдэнд орох цэг, харьяалагдах цэг учраас энэ цэгээ мөн шийд болгон авч үзнэ. Тэгэхээр бидний ерөнхий шийд хасах 3-аас 3-1 нэгдэл 3 гэсэн цэгүүд болж байна.
За 6 дугаар бодлого авч үзье. За 6 дугаар бодлого бол функцийн тодорхойлогдох мужийг олох бодлого байна. Функцийн тодорхойлогдох муж гэдэг нь x-ийг авч болох утгуудыг хэлдэг. Тэгэхээр бидний язгуур дор байгаа тэмдэг маань бид язгуур дор дандаа эерэг утгууд авах хэрэгтэй гэж үздгийг мэднэ. За тэгэхээр язгуур доорх функцаа тэгээс их буюу тэнцвүүгээд авчна. Тэгэхээр бид нэр тэнцэтгэл биш бодох болно. За бүгдөө арднал хэлбэртэй учраас ижил хуваар өгөөд эмэгтгэе. За ижил хуваар өгөөд эмэгтгэхээр бидний тэгштгэл ноогдор хэлбэрийн тэнцэтгэл биш болон хувирлаа. Одоо хүртүр дээр байгаа квадрат 3 гишүүнтэй үржир хэлбэрт задлая. 5x-ээ задлаад бүлэглээд ерөнхий үржигдүүн хаалтны өмнө гаргаад бодох юм бол бидний тэнцэтгэл биш x-ээс асах нь 2, 3-аас асах нь x-ийг хуваах нь x нь тэгээс их буюу тэнцүү гэсэн үржир болон ноогдорын тэнцэтгэл биш шилжлээ. Одоо шийдвүүдээ бүгдээр олохоор x1 нь 2, x2 нь 3, x3 нь тэг гэсэн шийдвүүд олтлоо. Одоо шийдвүүдээ тоон шулуун дээр дүрсэлж завсруудынхаа тэмдгийг тодорхойлцгоё. 2, 3 тэг гэсэн цэгүүд орж ирлээ. 2, 3, 2 маань их буюу тэнцүү гэж байгаа учраас шийдэнд харьяалагдах цэгүүд болж ирнэ. x3 маань хуваарийн цэг учраас цагаан цэг болон шийдэнд үл харьяалагдах шийд болно. За одоо бүгдөө бас өмнөх жишээнд дээрхээс нэгдүгээр завсрын шийд тэмдгийг тодорхойлохдоо x-ийн өмнөх тэмдгийг хардгаар бас ашиглана. За тэгэхээр x-ийн өмнө нэмэх тэмдэг, x-ийн өмнө хасах тэмдэг байна. X-ийн өмнө нэмэх нэгдүгээр хаалтанд нэмэх, хоёрдугаар хаалтанд хасах, гуравдугаарх дээр нэмэхээр нэмэх хасах гээд нэгдүгээр завсар буюу хамгийн баруун гар талын завсар маань хасах тэмдэгтэй. За энэ шийд давхцаагүй учраас тэмдэг ээлжлэх дүрм хэрэглэгдэнэ. За бидний тэнцэтгэл биш маань тэгээс их буюу тэнцүү гэж байгаа учраас бидний шийдийн олонлог нь нэмэх завсрууд маань шийдийн олонлог болно. За шийдийн олонлогоо бичвэл эхний шийдийн олонлог нь хасах хязгааргүйгээс тэг маань шийдэнд үл харьяалагдах шийд учраас хаалтан гадна тийшээгээ. Дараагийн завсар маань 2-оос 3. 2, 3 гэсэн цэгүүд маань шийдэнд харьяалагдах цэг учраас хаалтан дотор тийшээ харна. За энэ жишээнүүдээс ажиглахад квадрат тэнцэтгэл бишийг үржир болгон ноогдор хэлбэр тавьаад тэгээд тэмдгээ тодорхойлоод завсруудаа тэнцэтгэл бишийнхаа тэмдгээ шалтгаалan сонгож аваад шийдүүдийн олонлогоо олдгийг сурч аваарай. Бидний өнөөдрийн хичээлийн дүгнэлт бол квадрат тэнцэтгэл бишээ үржир хэлбэр тавиад дискриминатаас шалтгаалan шийдтэй байна уу, нэг шийдтэй байна уу, шийдийн олонлогтой байна уу гэдгийг бодлого бүр дээр тайлбарласан байгаа. Тэгэхээр энэ дүгнэлтийг жишг даалгаврыг бодож мэддэгэ баттгаарай. Амжилт хүсье хүүхдүүдээ.